Хөтөлбөр анхаарал татсан уучлаарай та бүхэнд баярлалаа. Энэ цагт танд баримт тайлбар нэвтрүүлгийн ээлж дугаар 2 дугаар сувагдлын зэфирээс шууд хүрэхэд бэлэн болсон байна. Би томч төлгөн надад баримт байна. Энэ баримтыг хэрхэн тайлбарлахыг та яг одоо хүлээ авч утсан уу? Моднос гараагүй байгаа давхар дээлийг тайлах хуулийн төслийн хэлцүүлгийн явцад улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаан дээр гишүүдийн санал хураалтад оролцох байдал нь хууль тогтоох дэд байгууллагын үндсэн хуулийн хүрээнд үйл ажиллагаагаа явуулах хэрэгэд нөлөөлж мэдэх дур зураг ажиглагдаж эхэллээ. Үндсэн хуулийн дагуу санал хураалтад оролцсон нэг арчилсан нам эдгээр өдрүүдэд намаас хөөн зайлуулахтаа тултлаа мэдэгдэл гаргалаа. Улсын хурлын судалдаа улсрийн намууд өөрсдийн эрх ашигын төлөө ашиг сонирхлын зөрчил гаргаж байгаа хэлбэр нь энэ мөн үү? Холбогдох хуйлуудад энэ зангилаасыг тайлах үзүүрийг хэрхэн зохицуулсан байгааг өнөөдрийнхөө дугаараар тайлбарлах болно. Сонгож байгаа зүгт та бүхэндээ талархлаа илэрхийлье. Баримт тайлбарыг та зөвхөн 2 дугаар сувагдлын зэфирээр хүлээ авч үзэх боломжтой. За хөтөлбөрийн хойхонд үзэгчдийн дунд нэгэн тааврыг нээлттэй үлдээе. Саяхан буюу өнгөрсөн 7 оны 5 гарагт бүгд найрамдах Солонгос улсын Жиндо арлын ойролцоо Сивол химийн гатлан онгоц осолдож 100 гаруй хүн харамсалтайгаар амьнасаа алдаад байна. За тэдний ихэнх нь дунцруулын сурагчид байгаа нь хил дамсан уу гашуг дагуулад байгаа юм. Тэгвэл сүүлийн 7 хоног чихэн цонц толсон өмнө Солонгосын Жиндо арал өмнө Солонгостой юугаараа алдартай вэ? За арлын гол бахархал болсон энэ алдартан Жиндо арлын түүхтэй ямар нэгэн сэжмээр холбоотой байж мэдэх талтай байгаа. За дэлгэцэн дээр та бүхэнд 3 хувилбарыг санал болгож байна. Нэгдүгээр хувилбарт Жиндо арал нь их газартаа бүгд найрамдах Солонгос улсын хамгийн урт гүрээр холбогдсноор алдартай. Хоёрдугаар хувилбарт Жиндо арлыг архирах сувг хэмээн нэрлэлтээр онцлогтой байдгийн байна. За гуравдугаар хувилбарт Жиндо нохоогоор алдартай гэсэн 3 хувилбарыг та бүхний дунд нээлттэй үлдээж байна. За таврын хариултыг удахгүй та бүхэнд танилцуулах болно. Үзэгч танд бодох цаг өгөх зураа өнөөдөр тайлбарлах баримт руугаа чиглэе. Монгол Улсын ерөнхийлөгч захиагийн элбэгд орж уржигдөр буюу даваа гарагт нурууныхаа эмчилгээг дуусгаж эх орондоо ирлээ. Ерөнхийлөгчийн эрүүл мэндийн чөлөөтэй зэрэгцээ төрийн ордон засаглалын бүтцтэй холбогдох давхар дээлийн хуулийн төслийн анхны хилцүүлэг эдгээр өдрүүдийн хэрүүлэн сэдв болж байна. За хуулийн төслөөс олж зарим нэгэн дайны бэлэн байдал шилдсэн бол зарим нь урд хожидын түүх замлаа бацдахын төлөө эх оронд сэтгэлгээ гаргах гэж хичээж явна. Засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслийн анхны хилцүүлэг дээр гарсан гишүүдийн санал дүгнэлтээс хамаатай улс төрийн дараагийн жүжигчлүүд тавигдаж ирсэн нь намынхаа эсрэг санал өгсөн гих арчилсан намын нэр бүхий дөрвөн гишүүнтэй холбоотой маргаан юм. Дөнгөж 2 өдрийн өмнөхөн улсын хурал дахь арчилсан намын бүлгийн дэд дарга Одон Туяагийн өгсөн мэдээллээр арчилсан намаа сонгогдсон гишүүн байгуулсан засгийн газрынхаа эсрэг засгийн газрыг огцруулах хэмжээнд санал өгсөн тохиолдолд намаас хөөх тухай дүрмжилсэн байдгийг хил мэдээллийнхэнд мэдгдлээ. За хэрэг дээрээ арчилсан намын дүрмд хэрхэн тусагдсан байдгийг хамгийн эхний баримт болгон та бүхэнд дэлгэн танилцуулж байна. Арчилсан намын яг эдгээр өдрүүдэд мөрдөж байгаа дүрм журам тусагдсанараа за мөн дүрмийн 3-6-1-4 3-3-3 дугаар залтыг зөрчсөн эсвэл өөрийн нам дангаар болон хамтарч байгуулсан засгийн газар сонгогдсон засаг даргаыг намын шийдвэрийг зөрчин огцруулсан тогтоогдвол намаас хасах тухай дүрмжилсэн байдаг юм байна. За баримт нэгд тусгагдсан арчилсан намын бүлгийн дүрмийн 3-3-3 дахь залтад намын гишүүн нь төрийн сонгуульд намаас олон бусад намтай байгуулсан эвслээс нэр дэвшигчтэй өрсөлдөн бийдан нэр дэвшихгүй байх тухай заасан байна. Ийм залт бараг намын дүрмд тусгагдаагүй ч байсан болохоор байгаа юм. Тэртээ тэргүй Монгол Улсын үндсэн хуулинд иргэд төрийг удирдах хэрэгт оролцох бүрэн эрхтэй байдаг. За ингэхдээ шууд буюу төлөөлөгчдийн байгууллагаараа дамжуулж энэ эрхээ эдлэх учиртай байдаг юм а. Гэтэл шууд гэдэг нь Монгол Улсын иргэнд төрийг удирдах хэрэгт оролцохын тулд сонгогдох эрх бий гэдгийг хэлсэн санааг тед төдийлөн ойлгоогүй бололтой. Энэ зарчмаар бидний сонгогдох эрхийг баталгаажуулж байгаа юм. Монгол Улсын иргэн хэн боловч сонгох эрхээ 18-наас эхлэн эдлэх эрхтэй. За харин сонгогдох эрхээ улсын хурлын сонгуулийн тухай хуулийн зааснаар 25 наснаас эдлэх боломжтой. Хуулийн заалтаар хэрвээ өөрөө биш төлөөлөгчдийн байгууллага гэж харагдах улс төрийн намаас нэр дэвшигчээр дамжуулж төрийг удирдах эрхэд оролцож болох юм. Бийдан нэр дэвшигч нь өөрөө иргэний төрийг удирдах эрхийн шууд оролцооны нэг хэлбэр болох.
үндэслэлтэй байгаа юм а. За эсвэл альва улс төрийн намын гишүүн байсан нэгэн намаас түтгэлцсэний дараа сая сонгуульд бийдан нэр дэвших боломжтой гарцыг нь холбогд хуулинд тусгагдсан байдаг байтал дими бала залтаар арчсан нам намынхаа дүрмд хууц дүүргэсэн илэрхий харагдлаа. Харин одоо намаас хасч болохоор дараагийн ноцтой зөрчил нь арчсан намаас дангаар болон хамтарч байгуулсан засгийн газар мөн сонгогдсон засаг даргаыг намын шийдвэрийг зөрчин огцруулсан тогтоогдох юм бол намаас хасна гэж дүрмжилсэнийг тайлбарлая. Баримт нэгийг үзэгч танд дахин давтан үзүүлэхийг үзүүлье. За танд харагдаж байгаагаар намын гишүүнийг намаас хөөх хасах үндслийг дүрмийн 3-6-гийн 1-4-т оруулж өгсөн байдаг байх юм. Танд харуулж байгаа баримтаас үзэгч таныг огцруулсан нь тогтоогдвол гэх үгийг онцолж хараасаа гэж хүсэж байна. За энэ үгэн дээр төвлөрч үүсч байгаа улс төрийн хэрүүллийн мөн чанарыг таних гарц харагдах учиртай. Тодруулах хэрэгтэй. За Монгол Улсын ерөнхийлөгчийн өргөн байраад байгаа засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төсөл буюу ерөнхийлөгчийн гой томьёосноор давхар дээлийг тайлах хуулийн төслийн хилцүүлэг дуусах болоогүй байна. Хуулийн төслийг хилцэж явах явцад тухайн засгийн газар огцрох үндэслэлгүй. Харин үндсэн хуулинд тусгагдсан залтаар засгийн газрыг 4 хувилбараар огцруулж болох зал тусгагдсан тухай өмнөх баримт тайлбартаа тайлбарлаж ирснийг санаж байгаа. Эцэг хуулийн залт тас өнөөгийн нөхцөл байдлыг хурцтгаж мэдэх нэг залт байгаа нь хэрвээ ерөнхий сайд эсвэл засгийн газрын гишүүдийн тэн хагас ногцрол засгийн газар бүрэлдэхүүнээр огцорно гэх залт юм. Ерөнхийдөө далтын үеийг суудлаасаа бууя гэж одоохондоо дуурайгүй байна. За хэрвээ тэр ингэж нэг удаа дуурвал шинчлэлийн засгийн газрын танхим тэр чигтээ огцрохоос өр сонголт үлдэнэ. Гэтэл ерөнхийлөгчийн өргөн барьсан засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслийн одоо хилцэгдэж байгаа хувилбараар ерөнхий сайдаас гадна үндсэн чиг үүргийн яамдын сайд нар улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсарч хашиж болно гэж яригдаж эхэлсэн. За хуулийн хэрэгжих хугацаа 2014 оны 7 сарын 1-ээс гэсэн нь хүчин төгөлдөр болоод батлагдчихаваас алтан үеийн танхимын 6 сайд өөртөө нийлээд 7 сайдл танхимдаа үлдэх боломжтой. Бусад нь шинээр хэрэгжиж эхлэх засгийн газрын тухай хуулийг хэрэгжүүлж зөвхөн улсын хурлын гишүүнийхээ албыг хашах ёстой болох юм. Дан дээлтэй мултарч өсрөх 12 сая шинжлэх ухааны газрын 64% бүрдүүлэгч учраас үндсэн хуулийн дагуу алтан үеийн танхим бүрэлдэхүүнээр унаж байж дараагийн засгийн газрын танхимын бүтцийг шинээр төлөвлөх хэрэгтэй болно гэж тайлбарлсан. За засгийн газрын гишүүдийн тхин хагас нь буюу 50% нь сайдын суудлгүй болох ийм тохиолдлыг үндсэн хуулинд огцорно гэж бичснээс үүдэн алтан үеийн засгийн газар огцрохоос өөр гарцгүй гэж тайлбарлаж байснаа бас хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Гэтэл огцрох гэх үгэн дээр ойлголтын зөрүү үүсэж байна. Өнөөдрийн байдлаар засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төсөл Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс өргөн барьсан ч энэ нь шууд утгаараа алтан үеийн танхимыг огцруулах гэсэн утга биш боловч далд зорилго нь арчилсан нам доторх фракц хоорондын өвчнээ харьцааг сулруулах буюу алтан үеийн алтан гадас фракцыг унгах аавлагатай байгаагаараа огцруулахын нэр цэвэр шийдэл нь болж харагдчихж байгаа юм. Хэрвээ засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын хурал баталчихвал хуулийн дагуу засгийн газрын бүтцийг солихоос өр аргагүй болно. За харин энэ хуулийн төслийн хилцүүлгийн явцад санал өгсөн арчилсан намын нэр бүхий дөрөнг гүшүүн намаасаа хөөгдөх үндсэл тэсхийг тайлбарлавал улсын хурлын гишүүнийх нь хуваар хуулийн дагуу тайлбарлах нь илүү шударгасанд нийцэх баха. Зоригт Бурма, Баттулга, Батцанд нар хэдийгээр арчилсан намын гишүүн хэдийч үндсэн хууль Монгол Улсын их хурлын тухай хуулиудад зааснаар намын гишүүн гэх ойлголт төрийн эрх барх дэд байгуулгын бүтцэд байхгүй байгаа юм. Тиймээс нэр бүхий дөрвөн гишүүний саналыг намын эсрэг арчилсан намын дангаар биш парламентод судалтай бусад улс төрийн намуудтай хамтарч байгуулсан засгийн газрын эсрэг өгсөн санал гэдгийг хэрхэн олж тогтоох вэ гэдэгт эргэлзээ төрж байна. Тэгээд ч арчилсан намын дүрмээр намын гишүүнийг намаас хасах шийтгэлийг засгийн газар засаг даргаыг огцруулсны дараа олж илрүүлэх процесс болж хувирч байна. Давтаад хэлэхэд ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн төсөл батлагдах юм бол шинжлэх ухааны газрыг шинээр хэрэгжиж эхлэх засгийн газрын тухай хуулийн дагуу шинээр байгуулах ёстой болно, шинээр солигдно гэсэн үг. За үүнийг далд агуулгаар нь алтан үеийн танхимыг огцруулах гэж ойлгож болохоос хуулийн дагуу огцруулах гэж хэлэх үндэслэлгүй. За харин хуулийн дагуу солигдох гэж хэлэх юм а. Тиймээс дөрвөн гишүүний саналыг засгийн газрыг огцруулах хэмжээний санал гэж үзэхэд үндэслэл дутагдaltaа харагдаж байна. Улсын хурлаар харьцсан намын бүлгийн тайлбараар бүлгийн шийдвэрийг эсэргүүцэж энхүү намынхаа засгийн газрын эсрэг санал өгсөн юм шиг ойлголтыг олон нийтэд өгч байна. Монгол Улсын их хурлын тухай хуулинд нам эвслийн бүлгийн үргийг юу гэж заасан байдаг вэ? Энэ талаар дараагийн хэсэгт тайлбарлах болно.
За нэвтрүүлгийн эхний хэсэгт хэлсэн санаагаа энэ хэсэгт баримтаар тайлбарлуулно. Арчсан намын дүрмд арчсан намын гишүүн намынхаа төлөө санал өгөх ёстой гэх ойлголтыг шингээсэн байна. Гэтэл төрийн эрх барих дэд байгууллагад судалдаг гишүүний хувьд энэ хэрүүл хуулийн дагуу өөрөөр тайлбарлагдах юм. Үндсэн хууль, Монгол Улсын их хурлын тухай хуулинд ардын нам, арчсан нам, мөн Монгол Ард Явсалт нам, Монголын үндэсний арчсан нам, иргэний зориг, ногоон намын гишүүн гэсэн нам тус бүрийн өмнөөс санал өгөх эрх бүхий нэгт субъект байх ёсгүй. Парламентд гагцсан улсын хурлын гишүүнээр сонгогдож тангараг өргөсөн улсын хурлын гишүүдэл сонгогчдын өмнөөс үр хүлээт цугаа юм. Үндсэн хуулийн 23 дугаар зүйлийн 1-д улсын хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж заасныг мартаж болохгүй. Улсын хурлын гишүүний энэ үүргээр дамжуулж хууль тогтоох дэд байгууллагын үйл ажиллагааны үндсэн чиг үүрэгч гэсэн тодорхойлогдож байт юм. За гэтэл улсын хурл дах арчилсан намын бүлгийн тайлбараар бүлгээс гарах альва шийдвэр намын эрх ашигт нийцсэн байх ёстой мэтээр хуулиас гадуур тайлбар өгөх боллоо. Улсын хурл дах нам эвслийн бүлэг бол төрийн эрх барих дэд байгууллагын нэг бүтцэн юм. Улсын хурлын тухай хуульд ч гэсэн энэ тухай заасан. Улсын хурлын тухай хуулийн 26-гийн 1-д улсын хурлын сонгуулийн дүнгээр улсын хурлд 8-аас доошгүй судал авсан нам эвсэл бүлэг байгуулж болно гэж заасан. За болно гэсэн болохоос заавал болно гэсэн хатуу заалт харах юм биш. Манайхан хатуу заалт мэтээр ойлгож, бүлэглэж, шантаажлах зарчмаар ажиллаж сурчсан болохоос бүлэг байгуулах хаалт байхгүй. Байхгүй гэдэг нь уг чанартай хуулийн зүйл залтар харагдаж байна. За хэдийгээр бүлэгт зөвхөн тухайн нам эвслээс нэр нь аль биесээр нэр дэвшиж сонгогдсон гишүүд орно гэж заасан боловч бүлгийн шийдвэрийг тэр намын шийдвэр гэж харах халамж байхгүй. За бүлгийн хэрэгжүүлэх эрх үүрэг гэж хуулинд бас тусгагдсан байгаа. Энэ тухай та бүхэнд баримт 2 болгонд цохон үзүүлж байна. Монгол Улсын их хурлын тухай хуулиас иш татаж харуулж байгаагаар 27-р зүйлд бүлгийн эрх үүргийг хуульчилж өгсөн байдаг юм. 27-гийн 1-ийн 1-т хэлцэж байгаа хууль улсын хурлын бусад шийдвэрийн төсөл төрийн гадаадтад бодлогын асуудлаар бодлого байр сууриа тодорхойлж санал дүгнэлт гарган зохих байнгын хорооны эсвэл нэгдсэн хурлааны шууд хилцүүлэгт өгөх эрх үүрэгтэй гэж бүлгийн үндсэн эрх үүргийг заасан байх юм а. За яг ингэж зааснаас гадна үргэлжлүүлээд ээлжид чуулганаар хилцэх асуудал дарааллын талаар улсын хурлын дарга саналаа илэрхийлэх мөн хилцэх асуулын жагсаалтад өөрчлөлт оруулах нэгдсэн болон байнгын хороо дэд хорооны хурлаанаас засварлага авах хурлааны эрцийг хангах дэгийг сахиулах мөн хилцэж байгаа хуулийн цэцлэр ажлын хэсэг байгуулан ажиллах зэрэг хөвөрсөн олон эрх үүрэгтэй байгаа юм. Гэхдээ бүлгийн эрх үүрэгт нэг ч удаа намын эрх ашигт нийцэн шийдвэр гаргана гэх үг үсэг багтаагүй. Харин эрхөрж байгаа ба мэт боловч хэрэг дээрээ олон хойж чадахгүй байгаа улсын хурлаар харчилсан намын бүлэг хаанаасаа хуулиас гадуурх байр суурь илэрхийлж байгаад нь гайхаж байна. Тиймээс үрхи намынхаа мөрийн хөтөлбөр эрх ашигтай уялдуулах гэдэг бол сайн ярих юм бол улсын хурлд арчилсан нам суудалтай болоход сонгогчдын санал хамаатаг мартаагүй гэдэгт нь айдах юм. За арчилсан намаас нэр дэвшсэн тэдгээр гишүүдийн төлөө саналаа өгсөн сонгогчдын эрх ашигийн өмнөөс намын бүлэг дээр шийдвэр гарах хэрэгтэй болохоос дан намын эрх ашигийг харгалзахгүй тийм хуулийн зүйл залтчихсан байхгүй байгаа юм. Үүнийг батлах заалт нь мөн л Монгол Улсын их хурлын тухай сонгуулийн Монгол Улсын их хурлын тухай хуулинд байна. За улсын хурлын тухай хуулийн 27-гийн 4-т бичигдснээр бүлэг улсын хурлын бүтцийн хувьд эрхлэх ажлаа намын дээд төв гүйцэтгэх байгууллагын өмнө шууд хариуцахгүй гэж хуульчилжээ. Хонь хураг нийлсэн аятаа дур зоргоороо чалчих парламентийн танхимд хуйлаа мэддэггүй эсвэл хэрэгжүүлэхийг хүсдэггүй нөхөд хууль яриад сууж байгаа нь харамсалтай. Даа чи энэ харамслыг маань сонгогчдын санал руу чихэд өнгөрөх ёс зүйгүй авир бас л эрх баригчдаас үнэртэж байгаа юм аа. Хөтөлбөрийн дараагийн хэсэг танилцуулах товч агуулгыг хэлье. Намын төлөө мөн өөрийнхөө төлөө хууль тогтоох байгууллагын гишүүн санал өгөх нь үндсэн хууль зөрчин. Хууль зөрчилд байгаа бол тэр гишүүнд гишүүн байх эрх байхгүй. Гишүүнээс төлөөлөх, чөлөөлөх эрх нь хууль тогтоох байгууллагад бий. Гэвч хууль тогтоох байгууллагыг хууль зөрчсөн шийдвэр гаргахыг намчрахсан улс төрчилд үүсгэсээр байна. Хөтөлбөр дээр гээд тавтай морилно. За 2 дугаар сөгдлийн эфирээр баримт тайлбар нэвтрүүлэг танд одоо яг хүрч байна. За хамтаа баярлалаа. Улсын хурлаар харчсан намын бүлгийн дэд даргын мэдээлэлээс үзэхэд тус намын аймаг сум дүүргийн өрөөдөөс намынхаа эсрэг санал өгсөн гишүүдийг намаас хөөх тухай шаардлага гаргаад байгаа гэх. Үүн дээр арчилсан нам тэдгээр нийт гих гишүүдтэй үндсэн хуйлаа цээжлүүлмээр санагдж байна. Улс төрийн нам эсвэл иргэн хинт ч үндсэн хуулийн хүрээнд шаардлага тавих эрх байгаа болохоос за үндсэн хуйлаас давсан дүрм журмын хүрээнд шаардлага тавих тухай ойлголт байхгүй. Улсын хурлын гишүүн бол ард түмний элч
мөн бөгөөд гэж зааснаас гадна үндсэн хуулийн 23-2-т Монгол улсын их хурлын гишүүн нь төрийн сүлдэндээ тангараг өргөснөөр бүрэн эрх нь эхэлж дараагийн шинээр сонгогдсон гишүүн тангараг өргөснөөр бүрэн эрх нь дуусхур болно гэж заасан байдаг юм. Тэгвэл гишүүд төрийн сүлдэнд тангараг өргөхдөө Монгол улсын их хурлын гишүүн бий. Ард түмнийхээ элчин нийт эрх ашиг улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрийн хуулийг дээдлэн сахиж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхэд тангараглая гэж хэлдэгээр заасан байдаг. За хэлхийн үгийг нь хүртэл үндсэн хуулинд улсын хурлын тухай хуулинд хамтдан тусгаж өгсөн байгаа юм. Улсын хурлын гишүүнээр ажиллаж байгаа одоогийн 76-гийн өргөсөн тангараар тэд өөрсдийнхөө төлөө санал өгөх сэтгэлийгч тэх учраггүй. За хэрвээ ийм бодол тээсэн аваас тэр нь нийт иргэн улсын ашиг сонирхлоос гажиж хувийнх нь ашиг сонирхлох болоод хувирчих юм а. Эцэг хуулийн энэ залтыг гишүүдийн өргөх тангаргыг цэцээс хүчингү болсон тооцсон тухай ямар нэгэн шийдвэр хараахан гараагүй байгаа тохиолдолд хуулийн бүх залт нь өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа гэдгийг улсын хурлын 76-д уламжлая. За нам фракцийн үзлээ хууль тогтоох байгууллагад дархлуулсаар байгаа эрх баригчдад бас чинь уламжлал хамаатай. Төрийн хуулийг дээдлэн сахиж чин шударгаар үүргээ биелүүлэх ёстой улсын хурлын гишүүн хууль зөрчиж ашиг сонирхлын зөрчилтөд санал өгсөн тохиолдолд үндсэн хуулийн зөрчилд хүрэхээр байгаа юм. Хэрвээ үндсэн хуулийн зөрчил үрсэн гэж үзэх юм бол тухайн гишүүний бүрэн эрхийн тухай яриас хөгтгөөсөр аргагүй байдал төрнө. Өмнөх 4 жилд улсын хурлын гишүүний үүрэг гүйцэтгэж авсан арчлан намын бүлгийн гишүүдээс давхар дээлийн асуудлаар хамгийн их дуугарч байсан нь үнэн. Хамтарсан засгийн газрыг шүүмжилж засгийн газар ямар ч хяналтгүй мөн хариуцлага үүрэх эрхцүүн орчингүй боллоо гэж халгалсан цаг саяхан энэ халаглал ерөнхий сайд нь арчлсан намын хүнээр байр солигдсноос хойш мартагдсан болтой. За халагсдын нэг нь Монгол Улсын ерөнхий сайд Нори Алтан Хуйг өөрөө. Тэр хамтарсан засгийн газраас намынхаа нэрийг авч харсан эрх мэдэл хариуцлага хяналтын шударга бус хуваарлалт тайсан учраас арчлсан нам энэ бүтцээс залхаж нэрээ татаж байсан. Энэ дурсамжаа ой тойндоо эргэж сэргээгээч. За Солонгосын савангийн дөрөлт гардаг шиг залгуу тохиолдлоор осол аваарт орчхоогүйг нь санах юм. Эсвэл бурхан алтан хайрхны цасанд богдсноос хойш шинжилтийн засгийн газрын гишүүд энэ ой санамжаа мартаж орхисон болов уу гэх таамаглуудыг дэвшүүлж болохоор хэмжээний дүгнэлт бууж байна. За нэг л зорилго эндээс мэдрэгдэж байгаа юм. Шинжилтийн засгийн газарт улсын хурлын буюу төрийн эрх барих дээд байгууллагын хяналтын дор гүйцэтгэлийн тайлангаа тавих сонирхол алга их хурлаас дээгүүр эрх ямбыг хүсэж байгаа юм байна. Тэгэхгүй бол давхар дээлтэй гишүүдээс намынхаа төлөө санал өгөө гэж кабинетаа хамгаалсан мэдээллийг бүлгээр дамжуулж өгөх учиргүй юм а. Хуулийн хүрээнд мэдэгдэл хийж хуулийн хүрээнд ажил сурыг явж авч хууль зүйн сайд Тэмүүжин 2012-нд баталсан нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах мөн ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулиа кабинетийнхаа тэргүнд ойлгуулаагүй юм байна. Товчлох юм бол ашиг сонирхлын зөрчлийн тухай хуулийн 3-1-1-д нийтийн ашиг сонирхол гэдгийг нийтийн албан тушаалтан Монгол Улсын үндсэн хууль бусад хуулиар олгогдсон бүрэн эрхээ хувийн ашиг сонирхлоос ангид хэрэгжүүлэхийг хэлсэн баг юм. Харин хувийн ашиг сонирхлын талаар 3-1-2-т нийтийн албан тушаалтан албаны бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд өөрөө нөлөөлж болох үед эдийн бус ашиг сонирхлыг хэлэх тухай бас заажээ. Тэгвэл ашиг сонирхлын зөрчлийн тухай давхар тайлбар энэ шаардлагатай болох юм. Энэ талаар мөн л холбогдох хуулинд нийтийн албан тушаалтан албаны бүрэн эрхээ хэрэгжүүлэх үед түүний хувийн ашиг сонирхол нийтийн сонирхолтой зөрчилдөхийг хэлнэ гэж тайлбарласан байна. Засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслөөр бол засаглалын бүтцийн тогтолцооны тухай асуудал яригдж байна. За агуулгаараа энэ нь улс орны эрх ашигтай нэг толботой харин улсын хурлын гишүүн улсын ашиг сонирхолтой холбоотой санал дээр нэг бол өөрийнхөө төлөө санал өгөх эсвэл хуралдаанд таслах хэрэгтэй оролцох зэрэг нь аль аль нь үндсэн хуулийн давуу зөрчилд хүргэх үйлдэл болохоор байгааг дээрх хуулиудаар баталгаажуулж болохоор байгаа юм аа. За хууль тогтоох дэд байгууллагаас батлагдсан холбогдох хуулиудаас баримтжуулж төрийн ордондох хэрүүлийг тайлбарлахад улсын хурлах намын бүлгүүд байгуулагдсанараа намчрахсан улс төрчлөлтийг л эдгээр өдрүүдэд дархалж байна. За харин дархлаагаа хууль зөрчин байж орон нутгийн удирдлагын төвчөнд шингээхийг оролдож байж мэдэх юм. Гол дүгнэлт бол улсын хурл судалтаа арчилсан намын дүрм үндсэн хуулинд нийцсэн эсэхэд улсын дээд шүүх шийдвэр гарах хэрэгтэй болж байна. Улсын хурлын гишүүний бүрэн эрхээс давсан намын дүрм үйлчилсэн цагт үндсэн хууль гэж байх шаардлагагүй болох юм. Хэрвээ намынхаа дүрмийн дагуу арчилсан нам нэр бүхий дүрэн гишүүнээ намаас хаслаа гэж бодоход чагсаалтаар орж ирсэн бурмагийн оронд дараагийн эрин бид ч гэсэн гишүүн их хурлд орж ирнэ гэж арчилсан нам өөрөө тайлбарлаж байна. Харин нөгөө гурван гишүүнийг хасчих юм бол арчилсан намд өөрөөсөө нь ашиггүй болж ирнэ. Олох болох гэж хичээж байгаа суудлын тоогоо 3-аар цөөлнө гэсэн үг юм. Тиймээс намын дүрэм ярч намаасаа жих боломжит ганц гишүүн нь тэдний хувьд бурмаа олж тарлаа. За мөн чанартаа намын чагсаалтад сонгогчд санал өгснийг 2012 оны сонгуулийн процесс өөрөө гэрчлэх бодтой баримтны юм а.
Нэвтрүүлгийнхээ төгсөнд төгсвөлд ихэнх төгсөнд таврахаа хариултыг үзэж та бүхэнд хэлье. За бүгд найрамдах солон сусын жиндо аралд осолдсон Сеул гатлаг онгоцны ослоос болоод сүүлийн 1 хоногийн туршид тусаарлын нэр чихэнд хоногшиж байна. За тэгвэл жиндо химийн арал өмнө солонгостой юугаараа алдартай вэ гэсэн таврыг та бүхний дунд тавьсан. Гурван хувилбарыг үзэж танд сонголт болгон харуулснаа эргээ та бүхэн танилцуулъя. За жиндо арал юугаараа алдартай вэ гэдэг дээр гурван хувилбар яригдаж байна. Эхний хувилбар жиндо арал нь их газартай бүгд найрамдах солонгос усын хамгийн урт гүрээр холбогдсноор алдартай. Харин хоёр хувилбар дээр жиндо арлыг архирах сувг химийн нэрлэлгээр онцлогтой гэж зоож өгсөн байна. Харин 3-р хувилбар дээр жиндо нохоогоор алдартай гэсэн хувилбаруудыг та бүхэнд нээлттэй үлдээсэн юм а. Харин одоо зөв хариултыг хэлье. За жиндо арл нь жиндо химийн нохоогоор хамгийн алдартай байдаг юм байна. Тэр дундаа бүгд найрамдах солонгос улстай жиндо нохоо нь эзэндээ үнэн сэтгэлтэй, мөн дуулууртай, метршгүй эр зоригтой гэдгээрээ манай Монгол банхартаа нилээд төстөө цан авартай мөн сайн хотож нохоо байж чаддаг юм байна. Монгол банхыг хүний дотны анд туслагч гэж үзэн ан ав хийх эдцүүлээ хамгаалуулах зэрэг үйлд нүүдэлчэд эртэр үеэс ашигладаг байсан. За магадгүй жиндо нохо Монгол банкны ижил төстэй шинжүүдийг агуулсан байгаа нь тусаарлын түүхтэй ч гэсэн сашгүй холбоотой байснаар нь батлаж нотолж болох юм талтай байдгийм байна. Өмнө Солонгосын 3-р том аралд зүй осор тооцогддог жиндо арал Солонгосын хойгийн баруун өмнөд буланд байрладаг их газраас Мьонна хоолоор тусгаарлагдсан байдгийм байна. Энэ хооронд Өмнө Солонгосын хамгийн урт боёо 484 м дүүжин гүрээр холбогддог гаромон онцлогтой. За тусаарлын 1271 онд монголчуудын эзлэн түрэмгийлэлд орсон байдгийг 1270 онд монголчуудын тоглооны үеэр Солонгосын Самбиолчо бослог хүчний гол хорогдох газар нь Жиндо арал болж байсан түүхтэй. За Жиндо нохоо бол тусаарлын уугуул нохоо гэж хэлэгддэгээрээ алдартай юм байна. Өнөөдрийн баримт тайлбарын энэ удаагийн дугаартай хамт өсөж шавах хүндээ баярлалаа. Маргааш нэгдсэн чуулганы ээлжид хуралдаантай. За хуралдаан дээр давхар дээлийг тайлах хуулийн төслийн асуудлууд хилцүүлэг ямар шатнд үргэлжлэх тухай мэдээллүүдээр эргээд шинэ баримт тайлбарын ээлжид дугаар хүрэх болно. Тэр цагт яг энэ цагтаа студиэс шууд уулзъя. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Студид төлөв ажиллалаа.